Их эзэн Чингисийн үр сад элэг нэгт монголчуудаа. Монголын хамгийн отох production Мөрөөдлийн театр Америк нэгдсэн улсад аялал тоглолтоор хүлгийн жолоогоо залах гэж байна. Багш ээ. Энэ жилийн боовч өнгөтэй болох янзтай. Америкт хүрэх боов шүү. Бэмбийнхаа нухалтын сайн тааруулаарай балинж минь. За багш ээ. Багш ээ. Нам оврог хүн яагаад хараал хэлж болдгоо юм болоо? Их болсон 6 зүйл хамаг амьтны тусын тулд буян үлдэж байгаа улс юу гэд тэгэж хараал хэлэх вэ? Нэрэл тийм дээ. Али энэ гамбанзны хадаас нь сөржөөд багштай нэг алах аваад өгөө. Аа багш ээ. 지금부터 갈 때까지 가볼까. Багш минь ээ, таны ач буян номын хүчээр бид хоёрын Америкийн виз гарлаа шүү дээ. Баярлалаа. Гялалаа багш минь. Багш өтөрих яасан. Та хоёрынх л харин гарсангүй. За худлаа худлаа худлаа. Та хоёрын виз бас гарсан. 오빤 강남스타일. Манай тоглолт Чикаго, Вашингтон, Денвер, Сан Франциско, Лос Анжелес, Сиэтл зэрэг хотуудад тус тус тоглох болно. Усан могой жилээ дуулж бүжгэлж нээж дэргэж өнгөрүүлцгээе. Тоглолтын дараа Валентины баярын party тэгэж. 오빤 강남스타일.